Өнөөдөр хэдүүлээ нэг mindset point тухай ярилцъя. Яг тэгвэл би танарт хэлжсэн би жоохон тийм нэг хуучин биткойн гэдэг нь тэр үн гэдэг нь тийм лайткойн гэдэг нь тийм классик гэдэг жоохон дээр үеийн койнуудыг сонирхдаг байсан. Тэгээд одоо харин шинэ ийм койнууд залуу койнуудыг тиймээ судалж унших юмсан гэж бодоод тэгээд та нар бас надаас ихчээд ийм койн гэж юу гэдэг тиймээ та тэр койны тухай мэдхүү гэдэг асуувал гэдэг. Тэгэхээр би өнөөдөр зөвөр энэ Matic-д койныг эхнээс нь хэрвээ тэгээд боломжтой бол би цааш нь зарим нэгэн койнуудыг ерөөсөө яг гарал үүслийн үе юм ямар учиртай юм гэдгийг энгийн үгээр тайлбарлаад хэлээд өгчөөд тэгээд дараа нь энийг одоо өнгөөр ямар цоглуул харах боломж байна вэ гэдгийг хэлээд өгнө. За тэгэхээр хүмүүсэд ингэж сэтгэждэг хүмүүс би энэсээ энэ койн ямар койн гэж асуувал битгүй өөрө ороод үзэхгүй юу те өөрөө судлахгүй ч гэдэг юм. Мэдээж хэрэг эрсдэлтэй учраас хүмүүс өө энийг авахдаалт хийч өөнөр нь гэж хэлж чадахгүй. Тийм ээ энэ одоо цаашаагаан хөгжин гэдэг юм уу энэ үнэн тэд болно гэж хэлж чадахгүй. Ягаад гэвэл тухайн хүн өөрөө энэ койныг сопсны үндсэн дээр харилцах хүлээх ёстой тийм. Тийм болохоор хүмүүс ерөөсөө хэн чинь зөвлөгөө өгдөггүй. Зөвөр яг ямар нэгэн койныг дандаа үндсийн хэрвээ зайн чи яаж гарч ирсэн, хэзээ гарч ирсэн, хин юм үндсэн байгуулагч нь хин юм, баг нь хин юм, одоо яг яаж явж байгаа, цаашаага яах юм гэдгийг хэрвээ ямар нэгэн байдлаар олоод уншчих юм бол бас хэд нэг жоохон одоо койны тухай цайтай мэдлэгтэй болтгоо. За тэгэхээр энэ Matic-д койныг ярахаас өмнө одоо жишээлбэл 17 оны үед нэг ийм асуудал байдаг байсан. Яг тэгвэл койны үн өсвөл тэг одоо ингээд үн өсөн гэж хүмүүс зараал эхэлж штеп. Тэнгүүд гүйлгэнд гацчихдаг байсан. Тэгэл бүр айгүй удаж хийж орж ирнэ. Бүр цааг маг зарим нүгөр хоног хоногч алах болж иш магадгүй тохиолдол байдаг байсан. А тэгээд гүйлгээ ерөөсөө маш их удаа юм. Тэгэл хэдий ч хинэ койн өснө тэдэ ч хинөө нөгөө газ одоо газ төлөрсөн бус биеч төр газ гэж яриад байгаа. Төлөрсөн биеч төр болохоор фи гэж яриад байгаа. А монголоор бол шимтгэл гэдэг. Тэр шимтгэл нь айгүй өсчдөг амар өндөр. Тэгэхээр нэгдүгээрт нь гүйлгээ амар удаа, хоёрдугаарт нь одоо шимтгэл нь айгүй өндөр байсан байх юм шүү дээ. Тэгэхээр мэдээч хэрэг энэ программистүүд, IT-шникийн энэ криптовалюттай холбоотой хүмүүс энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд янз бүрийн юмнууд одоо хайж хийсэн. Тийм аргыг хайж хийсэн. Өөр шин технологи харах хайж хийсэн. А нөгөө талаар дээхэн одоо тэр 17 оноос өмнө болох танзэр биткойн биткойныхоо сүлжээгээр этериум этериумынхаа сүлжээгээр явдаг. Өөр хоорондоо одоо таардаг, сүлжээ таардаггүй ч юм уу. Тийм үү, гүйлгээ өөр хоорондоо гүйлгээ хийх боломжгүй ч гэдэг юм. Ингээд бас л нэг ийм асуудал. Тэгэхээр ямар нэгэн шин юм, шин технологи дандаа ингээд цаашаага хөгжөөд байх ёстой гэдэгтэй тийм ээ. Тэгэхээр яг энэ үед одоо хүмүүс энэ шин network гэдэг нүдэг гаргаж хэлсэн. Одоо жишээлбэл бидний өнөөдрийн та нар дөнгөж өнөөдөр орж ирж байгаа хүмүүс бол Binance network-тэй Polygon network одоо work Ethereum-ийн сүлжээ одоо монголоор бол сүлжээ гэдэг. Ethereum-ийн сүлжээ, Binance-ийн сүлжээ, Polygon-ийн сүлжээ өшөө юу гэдэг вэ? Solana-гийн сүлжээ гэдэг ингээд амар олон болчихж байгаа. Инээс юм бол тийм байгаагүй. Тэгэхээр энэ асуудлыг шийдэхин тулд хүмүүс яах нь вэ? Янз бүрийн ийм сүлжээнүүдийг шинээр гаргаж ирсэн юм аа. За тэрний нэг нь энэ анх эхлээд энэ 2017 онд Matic network гэж гарч ирсэн. Яг Polygon гэдэг нэрээрээ байгаагүй. За энэ бодлогын зэрэг яг Ethereum-ийн блокчейн юм гэж суурилаад, тэгээ баазлаад, тэгээд Ethereum-ийн нөгөө тэр гүйлгээний удаан байгаа, тэр шинтгэлийн өндөр байгаа асуудлыг шийдвэрлэхийн тулд ингэж шинээр гарч ирсэн. За бис энд нэг зураг харуулсан юмсэн. Энэ гурван эхлээд энэ гурван энийг залуу анх эхэлж энэ Matic network гаргаж ирээд тэгээд цаашаа мэдээж өөр юм гисэн багтаа болоод юу яасан байна. Хөгжсөн. Гэтэ хамгийн гол нь эдгээр алхтан зэрэг ерөөсөө Ethereum-ийн тэр блокчейний одоо аюулгүй байдлыг аваад тэгээд өөр юм гисэн тэр аюулгүй байдал дээр нь тэр одоо сөрөн дээр нь суурлаа. Энгийн үгээр хэлчихэж байгаа шүү. Бид нэг технологи үгээр биш. Тэрнээр нь суурлаа. Тэгээ гүйлгээ хурдан явдаг. Тэгээ нэг секундэд одоо маш их юуны
гүйлгээ хурдан хийгддэг. Тэгээд тэрнийхээ хэмжээгээр бас шимтгэлэн баг байдаг ийм сүлжээг одоо анх 2017 онд Matic Network гэдгээр нэрээр гаргасан байна. За тэгээд 2019 он Binance Beach дээр нөгөө Launch Pad гэж хэлдэг штеп тийм ээ. Нөгөө Binance Beach нөгөө одоо манай харвал IO босгоо. Тийм ээ. IO project гэхэл чинь нөгөө нэг шин токен гаргаад тэгээд юу яадаг? Хөрөнгө босгодог тийм үү. Тэгэхээр 2019 он тэр Binance Beach зэрэг анх одоо Launch Pad-аар хөрөнгө босгосон. Тэр нь бол яг Matic гэдэг coin нэртэй орж ирээд тэгээ хөрөнгө өсгсөн байхan. За тэр үедээ бол ерөөсөн нөгөө юу гэдэг нь амар бага үнээр гарсан. Ер нь бол шинэ токен тэгж хэлдэг шүү дээ. Ямар нэгэн project гарахтаа дандаа одоо манайх яг л Ethereum-тэй адилхан. Ямар нэгэн coin-тэй адилхан. Заавалчгүй эхэлж токен гаргаж ирж ийж том биржүүдгөө оруулж ийж тэгээ тэндээс хөрөнгө өсгоод ингээд цаашаа project хийдэг. Тэгэхээр яг тэр журмаар л явсан 2019. За тэгээд Binance-аас 555 сая долларын хөрөнгө босгож авсан тухайн үед. Үнэ нь болохдан зэрэг бүр аюулгүй бага юм. За одоо болохоор та нарыг дэлгэцэн дээр харж байгаа тийм 0.60 цент болсон байна. За ингээд дараа нь 2.5 жилийн дараа хөрөнгө босгосныхаа дараа нөгөө мөнгөөрөө тэр Matic Miner гэдэг нэг хэсэг ажиллаулаад тэгээд Matic Miner гэдэг дээрээс маш их олон нөгөө одоо хөрөнгө босгоч одоо хүн зах зээлээ татах хэрэгтэй үст. Ингээд зах зээл татсан. За ингээд 2021 он болохтан зэрэг нөгөө Matic гэдгийг юу болгоод токенор нь хөрөнгө үлдээгээд Polygon node үүсгэдэг нэр аваад. Ингээд ажиллаж ирсэн юм. За тэгэхээр энэний сайн тал нь юу вэ гэхээр би нэг төрөч хийсэн тийм ээ гүйлгээ нэг хурдан шимтгэл багтаа. Тэгээд одоо нөгөө нэг төвлөрсөн ба төвлөрсөн бирж бос биржийн хооронд одоо нөгөө юу гэдэг вэ хоорондоо таардаггүй байсан гоо одоо нөгөө тийшинч бүлгэж болох нийшинч явуулж болох тийм нөгөө ингээд нэгдүүлж болдог гэсэн. Тэгээд нэгэсэндээ одоо юу гэж хэлэх юм монголоор бол төвлөрсөн биерч дээр ч майтикийг зарж худалдаж авч болно, гүйлгээ хийж болно. Төвлөрсөн бос биерч үгүй юу метамаск дээр ч одоо тэр юугаа энэ токныг худалдаж авч гүйлгэж болно. За ийм үчиртэй coin token юм байна. Ингээд мэдээч хэрэг цаашаа бол энэ ингээд хөгжөөд яваад байгаа юм. Гэтэ мэдээч хэрэг саяын одоо тэр нөгөө алга болдог өгөө юу өн ундаг coin шиг бас л юу энэ ecosystem тэгэхээр бас тийм 100% бид нар мэдээч хэрэг грант өгөхгүй. Гэтэ миний бодлоор бол их сайн барьж юм шиг санагддаг. За одоо ингээд хэдүүлээ coin market дээр харахаар өнөөдрийнх нь үнийн юм явж байна. За ингээд Ethereum-ийн тийм Ethereum-ийн югаар блокчейн дээр суурсан учраас мэдээж Ethereum-ийн хаягч хаягтай. А тэгээд MetaMask руу холбож бас болдог. Энэ одоо өөрийнх нь сайт нь байж байна. За ингээд цааш нь хэдүүлээ харъя. За энэ ингээд график нь байж байна. Мэдээж та нар өөрсдөө мэдж байгаа. Одоо бидний юу үн график юу биткойн болон бусад койнуудын үн уналттай явж байгаа. Ер нь бол 5-6 сард их ундаг энэ жил болох нь л ингэж юм тийм. За одоо ингээд доошоо ямар одоо юунууд дээр биржүүд дээр юу яадаг вэ? Тэ худалдаа хийдэг вэ, мэдгүй гэсэн юм уу? Энд дэр ингээд бүгд төр байж идэг. Одоо жишээл энэ доороо чи тийм ээ ямар бирж дээр яаж худалдаалагддаг вэ гэдэг. Энэ хід бол дандаа төвлөрсөн бирж шиг харагдчихээн. Binance дээр ороод ирсэн, Coinbase дээр ороод ирсэн. Тэгээд KuCoin дээр ороод ирсэн. Тэгэхээр бол мэдээч хэрэг энэ том том биржүүд дээр нэг стандарт листлэгдсэн гэсэн үг. За одоо манай Trade-in дээр байгаа, бусад X-Meta дээр байгаа. За тэгэхээр одоо энэ MetaMask дээр байгаа тийм ээ. За Trade-in дээр одоо нэг л юм та нарт энэ дээр хэлээд өгөө tie. Trade-in дээр болохоор сүлжээ хараа сүлжээг та нар энд уншаарай. А энэ болохоор зөвхөн ийм сүлжээ ашигладаг. ERC-20. Одоо нэгсэндэ төвлөрсөн биржнээс Matic-ийг явуулахад бол харьцан хугаар шимтгэл өндөр байна гэж бодож байна. Яг тэгвэл ERC-20-ыг хэрэглэдэг учраас Ethereum-ийн сүлжээг хэрэгж байгаа юм шүү дээ. А тиймээ MetaMask дээр болохоор нөгөө Matic гэдэг токеноо MetaMask дээр газ олгоод шимтгэл олгоод ингээд хэрэглэх юм бол харьцангуйгаар хурдан ийм шимтгэл нь байгаад.
Тэгэхээр энд хоёр янзаар ойлгож болох юм тийм үү? Төвлөрсөн бирж дээрс явуулъя гэвэл ERC 22 явдаг байх нь, а төвлөрсөн бус бирж дээр MATIC гэдэг койноор нь өөрөөр нь газ буюу шимтгэл хийгээд шигүүлгээ явуулах юм бол шимтгэлийнх нь хэмжээ нь их бага байдаг байх нэ. За энэ дараагийн нэг анхаарах юм. За энд болохтой зэрэг би MetaMask дээр энэ полигоны юу network-ийг яаж холбох вэ? MATIC-ийн сүлжээг нь яаж холбох вэ? Токеныг яаж нэмэх вэ гэсэн энэ талаар цаавар оруулсан байна. Энийг үзээрэй. За тэгэхээр энэ дээр бол би юу яах вэ? Яг MetaMask дээр яаж ажиллах нь энэ дээр хилээд өгч лөө. А тэрэд тэр бол ажил зөвхөн байх юм ерөөсөй байхгүй. MATIC гэдэг юугаараа орлого гэж дараал сүлжээг сонгоно. Сүлжээ нь энд орно гэсэн байна. Энэ рүү тэрэд дээр худалдаж авсан ч болно, энэ рүү оруулж ирсэн ч болно. За одоо хэдүүлээ ингээд койн ойлгоцсон, ямар учиртай койн бэ гэдгийг мэдээд авцсан тийм ээ. Тийм болохоор тэгвэл бид нэр яаж энэ MATIC койн токныг чи хаанаас олох вэ? Тэ одоо би та нартай бол нөгөө санхүүгийн зөвлөгөө өгч байгаа биш. Энэ койныг их хэмжээгээр аваад хадгал гэж байгаа юм биш. Ер нь бол энэ MATIC гэдэг койнтой болохын тулд хаанаас авах вэ гэдэг. За мэдээж энэ хэрэг биржүүд дээрээс шууд тодтолж авч болно. Тэгээ манай тэрэд миний бирж дээр одоо байх нь би харуулаад тий арилжаар гоороо хийдвэл. За арилжаар гоороход одоо өнөөдрийн байдлаар тийм ээ нөгөө MATIC койн маань 3100 тал байгаа юм бэ. Эндээс одоо аюу энэ MATIC гэдэг койныг Монгол төгрөгөөр худалдаж авч болох юм. Тэгээд нэг энэ хавцааны мөнгөтэй байх. За Binance дээр авч болно, XMeta дээр авч болно тийм ээ. Тэгээд хаанаас бол хаан худалдаад авчиж болно. За дараагийнх нь өнгө цуглуулах боломж байгаа юу гээд. За өнгө цуглуулахад мэдээж энэ хэрэг та нар өөрсдөө мэднэ. Өнгө цуглуулах чинь нэг айгуу нэгдүгээрт айгуу багаар авдаг тийм ээ. Хоёрдугаарт одоо юу гэдэг нь скамлах сайт зөндвэй гэдэг. Би тэгэхээр өнөөдөр хоёрхан сайтыг л хэлж өгье. Гэхдээ хамгийн хэцүү нь одоо эднэрийн нөгөө нэг юу нь бичлэгийг оруулахар YouTube юу видео устгахчаа гэдэг учраас би энэ бичлэгийг олохтон зэрэг өөрийнхөө Facebook group дээр оруулаад оруулсан байгаа. Угаас альбом дотор нь байгаа. А өнөөдөр болохоор зүгээр л танарт харуулаад. Юу нь линк ч гэсэн миний тэр юу дотор Facebook-ийн группийн альбом дотор бичлэгнийх нь тийм одоо бүртгүүл линк юм байж байгаа. За нэгдүгээрт нь энэ сайт байгаа. Энэ за энийг олохтон зэрэг ингээд нөө яагаад гэвэл ийм YouTube-ийн 20-той сайтнуудад ордог. Тийм болохоор энийг за энэ гэж энэ MATIC гэдэг энэ бичсэн. За энд олохтон зэрэг өөрийнхөө нөгөө MetaMask-ийн хаягийг энд хуулаад авчираа тавьчихна. За тэгээд тэрэдий ч юм уу XMeta-гаа ч юм уу Binance-с авчирж би тавьж үзээгүү. Тэгэхээр та нар яхаа өөрсдөө яхаа тушаад үзүүл үзээрэй. За энэ өдөрт ертөсө ганцхан удаа энэ клейм дараад авчдаг. Өдөрт нэг л удаа орно. За ингээд MATIC-а цуглуулж чагаад минимум нь 0.25. 25 болохоор яг өөрөө одоо жишээлбэл миний энэ дээр 0.16 байж ин тээ 25 болонгуудаа миний энд битсэн хаяг руу шууд явчдаг. Автоматар. Ерөөсө татмаатна гэсэн байх өөрөө орчно гэсэн. За тэгээд энэ нөх ажиллаад байх хэцүү юм байхгүй тийм ээ өдөрт нэг л удаа ороод авчих юм шүү дээ. За ингээд клейм дараал энд skip гэдэг дарна. Тэгэхээр энэ нөгөө тоглоом сайт болохоор энийг би хамаагүй юу яж өгч чадахгүй. За ингээд одоо энэ ингээд өдөрт нэг юм ганц ордыг. Тэгээд ингээд явсаар ажиллаад 25 болчихгоод нь өөрөө орчихно. За энд миний referral-ны link баа. Тэгээд энийг та нар өөрсдөө Facebook-ээс ороод хичээд авчаарай. Эн дээрээ сарцсан ч олон хүн дээр. За. Дараагийнх нь энд нэг юм сайт аа. Энэ алхтан зэрэг яг нөгөө нэг цаг болгонд оруулах хэдэг сайт. Гэтэ энийг бас дахиад нөгөө YouTube юу яадгүй. Бас оруулахыг хориглодё. Тэгэхээр энд алхтан зэрэг дахиад нөгөө нэг цаг болгонд дарсаар хажаад нэг MATIC болохоор нь гаргаж авах гэсэн. Тэгээ нөгөөх рүүгээ нэмэх нь шүү дээ тийм ээ. MetaMask руугаа нэмчих болно. А энэ дээр ганцхан энэ дээр шажилж болно бас сайтуд дээр нь шажилж болно ийм учиртай. Тэгэхээр энэ утгаан зэрэг цаг болгон ороол хийх юм. Энэ хоёр сайтны юугийн линки та нар яхаа миний Facebook group-ийн альбом дотроос аваарай. А за ингээд өнөөдрийн бичлэг ерөнхийдөө дууслаа. Та нар одоо ингээд хідүүлээ юугаан бичлэгэн дүгнэлт хийлээд өгөө tie. Энэ MATIC гэдэг токен, илүү MATIC гэдэг coin юун дээр
полигон гэсэн нетворк буюу сүлжээний дээр суурилдаг ийм токен ахна. За төлөрсөн ба төлөрсөн бос бирж дээр хоёрын дээр нь худалдаалагдаж арилждаг. Манай Монголын биржүүд дээр байдаг. За тэгээ дараа нь MetaMask гэдэг чинь төлөрсөн биржийнхэн дээ траст дээр байгаа байх. Хэрэв трасттай хүмүүс бол траст руугаа татчих болно. Заавчгүй MetaMask-ийг шаардлахгүй. Ганцхан та нар нөгөө сүлжээгээ тааруулаарай. За үнгүй цуглуулдаг би хоёрхан сайтл оруулж өглөө. За хэрвээ бүр ингээд сайн судлаад ахын бол Polygon-ы өөрийнх нь wallet, өөрийнх нь stake бас байгаа. Яг нөгөө миний төрөний хэлдэг шиг, Ada шиг, Tron шиг өөрийнх нь wallet, өөрийнх нь stake бүгд байгаа. За өнөөдрийн байдлаар үнэ нь бол 0.60 центтэй байна. Цаашаа хит болохыг би мэдэхгүй өөрөө. А тийм болохоор та нарт энэ дээр үнэн тийм болно, ийм болно гэсэн зөвлөгөө өгч чадахгүй. За миний нөгөө өгдөг зөвлөгөө битгий мартаарай. 60% та биткойн эсвэл тийм гайгүй койн тийм ээ, Ethereum ч юм уу, биткойн ч юм уу, BNB ч юм уу одоо тийм. За 40%-ийн 10-10-аар цатлаад 10% нь ийм одоо жижигхэн токенууд аваарай гэж би хэлсэн байна. Тэгэхээр та нар мөнгөнийхөө 10% нь Matic авч болох нэ. Тэгэхээр 10% дээр л одоо яах нь хэдүүлээ эрсдэл хийнэ гэсэн үг байна. За ингээд бүгдэнд нь амжилт. Тэгээд сувгийн манд тагаад ингээд юу яагаад яваараа лайк, коммент бичээд яваад байгаараа би дараагийн удаа дараагийн бас нэг юм токныг ингээд тайлбарлаад хэлээд яг хаанаас гаралтай үүсэлтэй гэдгийг хэлээд өгнө. Тэгэхээр өнөөдрийн байдлаар энэ сүлжээ ой хит гэж хэлээ би бүр мартчихэд 1 секунд 6 цаг хідэн үйлгийн 660 хутнаа худлаа ярьж чадахгүй хаа худлаа ярьчих шиг байна. 1 секундын дээрээс айгүй юу гэдэг юм бэлэг үйлгийн хэрэгтэй юм бэлэг айгүй хурдтай. Тэгэхээр энэ нөгөө одоо жишээлбэл юунууд нь те хідэн хүн юу 24 цагийн дотор энэ юу нэг токны хідэн хүн гүйлгээ хийж ийн үү тийм ээ, капитал нь хід байна гэдэг бүх юмуд энэ дээр байж байгаа. За энэ wallet байгаа юм тийм харагдав би. За энэ нөгөө wallet-ууд нь Trust-ийг би сая хилцсэн, MetaMask хилцсэн, за энэ Ledger байгаа, за Binance дээр байгаа. Энэ хід дээр энэ юм маань одоо яг үндсэн гол нь хадгалагддаг. Гэтэ Coinbase дээр ч гэсэн ороод ирсэн харагдчихсэн. За ингээд энийг coin-ийн тухай хідүүлээ жохон ч гэсэн ойлгочлоо мэдчлээ. За баяртай амжилт хүсье.